За сайн байцгаана уу? Төвшөөгийн подкаст эхэлж байна. За энэ удаа би Төвшөөгийнхөө подкастыг бас нэг арай өөр төрлөөр, за дээрэс нь бас нэг арай онцгой төрлөөр бас хийхээр бэлдээд байна. За учир нь юу вэ гэхээр энэ удаа Төвшөөгийн подкастт хоёр зочин бол зэрэг оролцоод байж гин. За тэгээд хоёр зочин байна. Нэг нь Америкийн нэгдсэн улсаас, нөгөөх нь Австри улсаас. За тэгээд би шивэдээс ингээд бид нар ингээ хоорондоо ярихад бэлэн болоод байна. За Австри улсаас манай миний амьдаа Төвшөө маань орж байна. За Америкийн нэгдсэн улсаас манай очроо маань бас оролцоод байна. За бүгдний өдрийн мэндийг хүргье. За өдрийн мэндийг. За тэгээд өнөөдөр бид нар бас нэг сонирхолтой сэдвэр бас ярилцъя гэж бодоод байгаа юм аа. Энэ юу вэ гэхээр ингээд саяхан бас манай Монгол улсад боловсролын сайд маань бас солигдож холигдоо. За тэгээд ингээд бас нэг боловсролын систем, Монголынхон боловсролын системээс бас нэг ярилцмаар санагдсан. А тэгвэл энэ бол нэх амар бид нар бас нэг ус төрчихгүй зүгээр л яг байгаа газраа үдсэн харсан зүйлсүүдээ та бүхэнд бас ярих гэж бодоод байгаа юм аа. За тэгээд би хоёроос бас нэг зүйлийг бас асуух гэсэн юм аа. Энэ юу вэ гэхээр манай монголчин ингээд идэг шүү дээ. Одоо ингээд англи хэл заана, одоо англи хэлний одоо тийм багш нар идэр гэл ингээд сургуулиудад байдаг. За тэнгүүтээ дээрэс нөө англи хэл зааж байгаа багш нар харахаар нэг гадаадаас ирсэн хин бүүмэд зүгээр нэг нөхөртэй шаардлагатай ч юм уу эсвэл нэг хар нөхөр ч юм уу ингээд англи хэл заагаад тэгэл нөгөөтгөө дэлхийн боловсролыг монгол заалаа маалаа гэж яриад идэг. Тэгтэл уг хүн маань өөрөө яг үнэхээр багш хүн байна уу үгүй байна уу гэж ингээд шалгахаар зүгээр энгийн нэг нөхөр л байгаад байдаг те. Тэгэхээр энийг энгийн нөхөр хурж ирээд Монголд ингээл их хилээ заадаг ч юм уу, одоо англи хэл заагаад байгаа энэ яг зөв систем үү? Ер нь та хоёрын байгаа газруудад ер нь яг иймэрхүү юм болохоороо үнэхээр одоо гадны нутгаас одоо жишээ нь Франц хүн хурж ирсэнэ, одоо багш биш хүн хурж ирсэнэ, багшлах эрх мэрх одоо байдаг ч юм уу те, авдаг ч юм уу, энэ тал дээр та хоёрын бодол юу вэ гэдгийг бас сонсомоор байна. За хинээс нэг хэлэх үү? За очроос хэлэх үү? За очроогийн талаар энэ тал дээр ямар бодол вэ? Англи хэлийг за би ч хөө байж юм. Арай хүнд асуулт асуучих юу? Гэхдээ зүгээр хамгийн гол эмзэглээд байгаа юм нь энэ л байгаа байхгүй юу? Одоо жишээ нь би өчнөө одоо Монгол байхдаа ингээ те ингээд зөндөө олон сургуулиудад ингээд англи хэл заадаг гэл тэгэл бас нэг гадны шаардлагатай хүн үржрэл. Гэхдээ тэгэл үнэхээр багшугээ судлаад үзэхээр багш биш тийм чаал өөр хүн тий. Гэл англи хэлээ хэрвээ одоо жишээ нь би шивэдэд монгол хэлээ заайгвал үгүй би одоо зүгээр цагаан толгой барьчихвал заач штэ. Тэгтэл би чинь багш мэрэгчлээ биш байгаад өдөө тий. Тэгэхээр энэ систем, энэ боловсролын систем та бүхний хувь зөв үү, буруу юу гэдэг л үзэл бодлыг л асуугаад байгаа байхгүй. За Төвшөөгийн хувьд юу гэж бодож байна? За би Австрийн Вен хотод байна. Аа миний одоо хоёр хүүхдийн сургууль сурж байгаа. Манай том 6 дугаар анги байхгүй. Аа тэгээд эднийх чинь нөгөө нэг ерөнхий боловсролын сургууль чинь юм шигтэй. Аа баг сургууль 1-с 4 дугаар анги. Тэр сургууль дандаа 1-с 4 дугаар ангийн хүүхдүүд байдаг. Аа тэрийг төгсөөд дараа нь ахад дунд сургуульд орно. А дунд сургууль нь жирийн дунд сургууль гэж байна. А нөгөөх нь гимназиум гэж байна. Гимназиум нь болохоор нөө академик боловсрол эзэмшүүлдэг. Одоо тэр нь болохоор дээд боловсролтой болгоно гэсэн үг. Одоо бакалаврын түвшний боловсрол эзэмшиж одоо цаашаад нөгөө нарийн мэрэгжил эзэмшигч байгаа хүмүүс академик боловсрол эзэмших учраас гимназиум чалгалт өгч ордог. Дүнгээрээ тэнцээд а тэгж тэнцээгүй хүүхдүүд нь эсвэл болвол би заавал юм академик боловсрол эзэмшихгүй гэсэн юм сонголт байгаа байхгүй дөрөвдүгээр ингээд өгсөн дараа. Тэгсэн хүүхдүүд нь болохоор энгийн сургууль руу явдаг. А тэндээ 4 жил сурч байгаа дараа нь мэрэгжлийн сургуульд ороод одоо манайх нар тайлбарлавал ТЭМС юм да. Зөөгч, тогоочч гэдэг юм уу ТЭМС темп байхгүй тэгж болоод ингээд яг дөрөвдүгээр ингээд төгсөөд 2 хуваагаад ажилчин анги. А нэг нь болохоор боловс одоо юу гэдгийг дээд боловсролтой хүмүүсгээд хуваачдаг. А манай хүүгийн ангид болохоор 2 дугаар ангиас нь гэж би санаад байна л да. Англи хэл зааж исэн байхгүй. Эдний анги чинь нөгөө нэг англи хэлний сургалттай анги гэдэг. Аа тэгээд тэгж яхад заадаг байсан багш нь англи залуу байдаг байсан. Тэр өөрөө багшийн мэрэгжлийн дипломтой англи хэлний багш хүн байхгүй. Тий. Аа бүр өөрөө англид амьдардаг мөртлөө
бүр өөрөө англ хүн. Тэ англ нөгөө багшийн мэрэгчлийн сургуульд өгсөн. А тэгээд Австрид амьдардаг. А тэгээд тэр хүн өөр германаар баг зэрэг ярьдаг, ихэвчлэн англиар ярьдаг. Хичээл нь оронгууд хүүхдүүдтэйгээ дандаа англиар ярьдаг. А тэгээд нөгөө ярианы дүрмийн бүх юм дээр англи хүн заадаг гэсэн үг байна шүү дээ. Дөрөвдүгээр ангид нь бол тийм юм байсан. Зүгээр яг би тэрнээс бодоод ямар нэг тийм нэг нөгөө заавал багш мэрэгчлийн хүн байх ёстой гэсэн цензурээр авдаг болов уу гэж бодоод юм л да. Манай хүүгийн нөгөө ангид нь тийм байсан болохоор. Тий. Тэгэхээр харин гадны нутагт болохоор яг энэ бол ингээд яг зөв системээр зөв яваад байгаа. Монголд болохоор ерөөсөө ингээд нэг зөв шаардлагатай ч гэдэг юм уу. Нэг жоохон гадны хүн л ивэл тэр бол одоо англи хэл ч юм уу гадны хэллийг заах тийм одоо бүрийн эрхтэй болчиход идэг. Тэгэхээр энэ бас манай өөрийн боловсролын системийн бас нэг талаараа доголдол юм болов уу? Би хувьдаа боддгий. Би ч бас санал нэгтэй л байна л да. Би энийг ерөөсөө айгүй хамгийн их эсэргүүцдэг хүмүүсийн талд би байдаг. Одоо өнөөдөр Монголд маш олон гадаад ирэх хөрөнгө оруулалттай гэдэг юм уу? Тийм сургуулиуд байна. Одоо 10 жилийн сургуулиуд хүртэл байна, тийм. Маш өндөр төлбөртэй, жил болгон одоо доотлол нь 30,000 долларын ч гэдэг юм. Айгүй бол би 30,000 доллар гэж хэлчих юм бол энэс ч өндөр байж магадгүй, тийм. Би зөв багтаа 30,000 доллар байгаа. Би тийг сонсч л байсан юм да. Нэг хүнээс орон сургууль 30,000 доллар байдаг чий сонсч л 2-3 жилийн өмнө. А тэгэд ийм их өндөр төлбөр төлж байгаа бол эцэг эхчүүд энэ дээр нэгдүгээр хяналт тавих хэрэгтэй байх гэж би боддог байхгүй. А хоёрдугаар боловсролын яамнаас гэдэг юм уу анхаарах хэрэгтэй. А энд байгаа багш нарыг ямар нэгэн байдлаар одоо шалгалтанд оруулж явах хэрэгтэй тийм. Багшлах хэрэгтэй хүн үү, ирэхгүй хүн үү? Тэгэхээр чиний хэлжсэн яг үнэн байхгүй юу? А бид нар энд одоо Австр сургуульд хэрвээ тийм Монгол хэл би заая гэд ороод би монгол хүн юм чинь заанаа гэх юм бол хинчил гэсэн зааж л таарна. Тэгээд бид нар номоо сайхан уншиж байгаа л их шиг долоо гэж тийм чоожоо душаачих энэ төр гэж идэрэж ангаалх нь өстэй гэж яриад тийм хэрвээ яг тэр шиг хүмүүс ингэж байж байгаа бол маш харамсалтай. Эцэг эхчүүд нь өндөр төлбөр төлж ийн өчнөө ажил хийж ийн тэгэл хүүхдүүдээ сурах гад хүн мэдээж хүүхдүүдэд бүх юма зориулна. А гэтэл цаана нь ийм хүмүүс хүүхдүүдэд боловсрол олгож байгаа бол маш харамсалтай л да. Тийм мэдээж Америкт төрсөн, Англид төрсөн хүн бол унгаа англи хэлтэй л байж байгаа. Австралид төрсөн хүн бол жишээ нь. Тэр хүн ирээ заагаад ивэл бас хэцүү болчих жоох байхгүй. Тэгэхээр энэ тал дээр нь ямар нэгэн байдлаар нөгөө талаас эцэг эхчүүд өөрсдөө хяналт тавьж байгаа хэрэгтэй. Хэрвээ эцэг эхчүүд ийм өндөр төлбөртэй сургуул ямарч баталгаагүй байна гэж бодох юм бол хүүхдээ аваачиж өгөхгүй тохиолдолд тэр сургууль цаашаа явах боломжгүй л болчих жоох байхгүй. Тэгэхээр юм болгон төр засаг буруутай тий одоо нөө боловсролын систем буруу байна гэхээс илүү биднэрт бас өөртөнд буруу байна аа. Үнэхээр дэлхийн боловсрол гэж дэлхийн боловсролыг эзэмшүүлнэ гэсэн сургуулиуд маш олон байна. Монголд одоо шинэ штэ. Одоо ямар юмны коллеж гэдэг би яг нэр мэрийн сайн мэдэхгүй байна. Хэрвээ тийм байгаа бол дэлхийн боловсрол гэж юу вэ гэдгийг өөрснө эхлээд бид нар мэд хэрэгтэй эцэгчүүд судалж мэд хэрэгтэй. А хоёрдугаар дэлхийн боловсролыг эзэмшүүлдэг хүмүүс нь ямар хүмүүс байдаг юм? Хамгийн наадах нь зэрэг дэвэндэр л яригдчих болохоор асуудал байгаа байхгүй юу? Тийм тий. Магистр зэрэгтэй хүн гэдэг юм уу? Доктор зэрэгтэй хүн гэдэг юм уу? Одоо ямар юмны одоо юу хч байдгийг тийм олон улсын нэг стандарт ч юм уу юм байж л байх хэрэгтэй байх л та. Тиймийг хангасан хүн гэдэг юм уу? Тэр нь үнэхээр байна уу? Одоо бид нар ямар нэгэн мэдээлэл байхад тэрийг өөрснөө хүсэх юм бол хайгаад олоход бол ямар асуудалгүй болчлоо шүү дээ. Мэдээллийн ерэн зүүн бүх юм нээлттэй. Тэгэхээр хувь хүн гэсэн тэрийг хайгаад олчих болж байгаа байхгүй юу? Тэгэхээр эцэг эхчүүд энэ тал дээр бас өөрснөө анхаарал хандуулж би юунд хөрөнгө оруулалт хийж ийн сохроор хөрөнгө оруулалт хийх юм бол шал дэмий 10 жил хүүхдэд хий дэмий одоо өчнөө 1,000 доллар хаяал тий. Ингээр бас л нэг талдаа хэцүү л байна л да зүгээр эцэг эх хөөвч гэсэн хэцүү шүү дээ. Тэгээд хүүхдэн зүгээр л англи хэлээр яриад гарддаг ярьдаг болоод төгсөх нэг өөр. Ярианы хэл гэж байна, бичгийн хэл гэж байна, орчуулга гэж байна. Тэгээд хэлчин бас их юм олон юу юм бэлээ шүү дээ бас. Зүгээр ярьдаг хүн бол хэл мэддэг хүн гэхэд бас хэцүү. Тийм шүү дээ. Одоо Монголд бол зүгээр айл болгоноос нэг хүн гадаадад ажиллаж амьдэр сурж юм. Тэгэхээр ер нь бол ямар ч хэлээр хамаагүй ярддаг хүмүүс зөндөл байгаа байхгүй юу? Тий. Тэр бас яг төрөний төвшөгийг хилдэг яг үний юм байна. Би бас нөгөө Солонгост байхтай яг огт нөгөө Монгол хэл мэдхгүй тийм Монгол хүүхдэд
яг нөгөө Монгол цагаан толгоёо заах гээд тэгээ би өө би заач чадна гээд тэгээд яг Монгол цагаан толгоёор ингээ заах гэсэн чи бас болтгүй байлээ шүү. Яг тэр чинь нэг заах арга барил тий. Яг тэр нэг багш хүний тэр нэг юу бас хэрэгтэй байдг юм блээ. Энэ хэл заах гэдэг чинь бусад юм заахаас бүр шал өөр байдг юм блээ. Тэхэл багал та доройж наазахын дуудлага муудлаг гэдэг юм уу те анх сурж байгаа хүнд үсгнээс нь эхлээл зөв заачих юм бол хүүхдээ ингээд нөгөө нэг дуудлагын шал уурчд юм лээ шүү дээ. Би одоо хүүхдүүдээр харж ин л та. Би энд ирээл өөрөө нөгөө нэг хилээ их юу яд сурсан. Одоо хичээд сурсан. Заавал сурахгүй бол миний нөгөө сургууль зогсчих учраас тийм болохоор би бол одоо ингээд хүчндэд сурсан юм баггүй хилийг. Аа тэгэхэд манай хүүхдүүд нэгдүгээр ангиасаа явж байгаа болохоор анх үсгэ үзээд үсгийг яа дуудах уу гэдэг үсгээ тэгэд дуудаад ингээд дуудгаал гэсэн юм толгоонд нь байгаа учраас цааш нь үг нийлүүлэхээр тэр хүүхдийн нөгөө хилж байгаа хилэг нь амар цэвэрхэн байгаа байхгүй юу? Тий, одоо манай банд бол одоо ингээд 6 жилийн турш одоо 6 дугаар анги юм чи одоо ярихад яг австрын шиг ярина. Германаар ярихад тий энэ нөгөө үсгнээс нь эхлээд үдцсэн болохоор бас ялгаа байдгийн шүү. За тий энэ маань л бол одоо яг нөгөө өөрийнх нь хэл сургах систем гэж яриад байгаа шүү дээ тий. За. Тийм бах. Тэгээд хоёрдугаар тийм орчин бас байдаг байх л да. Орчин их. Энд нөгөө нэг гэрээ тийм гэрээсээ гарах юм бол тоглож байгаа хүүхдүүд нь, найзууд нь үзэж байгаа одоо видеонууд ч гэдэг юм уу тэгээ бүх сурах бичиг гарын авлага бүх юм нь герман хэл дээр байгаа болохоор энэ ингээд заашгүй тэрийг хүүхдүүд ингээд автоматар сурчиж байгаа юм л да. За. За одоо орчроогийнхан бодлыг сонсъё. Энэ тал дээр очроо яг хувийн бодол юу гэв нэ? Яг хөө манай энэ Монголын боловсролын систем нь хуулинд нь зааж өгөөгүй учраас дурын хүн орж ирээд те хил заагаад байдаг байна л та. Яг ч үгээр нэг хуульчлаад системчлээд өгчих юм бол дурын хүн орж ич хичээл заахгүй шүү дээ. Тэгээ энд болохоор яг тэр нэг хилний курс гэдэг юм оо Франц хилний курс, Орос хилний курс гэдэг юм энд баг байдаг. Тэгээ яг нэг хуулин дээрээ бас тийм хатуу юу тавьсан байдаг байна л та. Би болохоор нэг урд нь хятад төгссөн. Тэг хятад улсад болохоор яг энэ хилний дамжааны юу аюух байдаг байхгүй. Тэгээд орсууд их англи хэл заадаг, францууд их англи хэл, франц хэлээ их заадаг. Гэхдээ тэдгээр болохоор заавал нэг тэр хятад улсын одоо тэр багшлах их авдаг нэг тийм дамжаагаар орж англи хэл заадаг байсан байхгүй. Тэгэхээр одоо Монголд ирж байгаа гадаад багш ихүү, гадаад хүн гихүү тэр хүмүүс тухайн хилээ заахдаа яг тэр одоо тэр Монгол улсын одоо хил заах одоо тэр зөвшөөрлийг авдим болохгүй юм болов уу гэдэг дээр л байгаа тоххой тийм. Тийм байна тийм. Манад яг хөө тийм юм л дутагдталтаа уучраас яг хөө зүгээр нэр дурын нөхөр орж ирэл одоо заагаад яддаг байх л та. Харин тийм. Наадхан дэр чинь л айгүй хэмзгэлж явдیں۔ За тэгээд одоо хамгийн их сонирхоод байгаа юм нь юу вэ гэхээр одоо яг Америкт байгаа одоо манай хинчин бас Очроо маань бас жоох хүүхдтэй байгаа тий. Тэгээд бас хүүхд нь одоо бас сургуульд хараах орох болоогүй байгаа үстэй. Араа орохгүй дараа жил. Тий. Тэгэхээр бас сургуулийн өмнөх боловсрол яг Америк гэж үрн яг яаж явагдчихын чи олвол одоо ингээд жинхэн нүдээр харж байгаа штэ. За тэгээд бас одоо төвшөөгийн маань хоёр хүүхд нь бол хүүхдүүд нь бол бүр цэцэрлэгээс одоо сургуульд ингээд явж гин. Тэнд бас аавстарт бас яг энэ боловсрал яг ямар системээр яаж яваад ийнэ гэдэг талаар өөрсдийнхөө нүдээр үзэж харсан юм ийм тий. Нэг сайхан тайлбарлаад хэлэхгүй тэнчэнээс манай Монголд байгаа Монгол аав ээжснэр за магадгүй багш нар тий. Аа бас нэг гадны нутагт бүр тэр Америкт бас ийм байдгийн биш тэ гэж бас мэдэж авах гэж бодоод тий. За хинээс хэлэх үү? Төвшөөгөөс хэлэх үү? За тийг. За би одоо ингэж л харж байна. Энд манай гурван хүүхд гурлаа цэцэрлэгт одоо хамгийн бага нь бас явж байгаа. Цэцэрлэгт явсан. Тэгээд би энэ энтхийн цэцэрлэгийн багш нар айгүй тийм одоо нөө яг сургууль сурсан багш мэрэгжилтэн өмнө л байгаа шүү дээ цэцэрлэгийн багш. Аа тэгээд эдгээр бас хоёр дагаад маш сайн сэтгэл зүйчд байдгийн шүүга. Яг нөгөө нэг хүүхд өөрснөө нөгөө мэрэгжилтэд их дуртай. Аа тэгээд бас эдгээр айгүй их тийм өндөр боловсролтой хүмүүс байх шиг надад харагдаад байгаа. Яагаад гэвэл хүүхдүүдэд тойрол суулгаж байгаа гитар тоглоод уулчна. Өө зөө. Тэгээд өөрснөө бүжиг дэглэж чинь ангита. Одоо ингээл янз бүрийн баяр болохоор одоо янз бүрийн баярнууд байна л да. Нөгөө Latern Fest гэдэг нэг юм сав хийгээл, савн дотроо гэрэл асаагаал ингээл тойрж явдаг.
Тэгээд тэрэнд ингээд нэг концерт болдог байхгүй юу тийм баяраар. Тэгэхээр хүүхдүүд бүгдээрээ концертанд оролцсон. Хилгүү байсан ч хамаагүй. Манай энэ хамгийн бага ч хэл сураагүй байхдаа орсон юм. Хэлд ороагүй байхдаа. Тэгээд ихэд тэгж яхад тэр хүүхдийг хаяхгүй. Тэрэн дотроос айгүй хөөрхө оройлтой. Гэрэл мэрлээ барайл нэг хөөрхөн бүжгэл мүжгэлэл нөгөө жоохон том хүүхд нь хариуцуулаад ингээд гар марнаас нь барайд явчихдаг. Тэгэл ингээд хүүхдүүдээ авах гээд очихоор багш нь бүгдийг тойруулаад суулгацсан. Тэгэл бүгдээрээ нөгөө нэг гитараа дунд нь өөрөө гитар тоглоол. Манай охины том охины ангийнхан багш нь тийм багш байсан. Нэг австрал хүн байсан. Тэгэд идэг тэгэд хүүхдүүдийн талаар эцэг ихтэй аягүй сайн ярилцдаг. Асуудаг дандаа. Ингээд өнөөдөр одоо ийм юм боллоо. Таны хүүхд ингэдэггүй би юу нэгдэг гэж бодоод ах юм. Яг л хэлж байгаа юм хүүхдийг. Ийм жоох иймэрхүү байх шиг байна. Өнөөдөр ингэдэг нэг ийм янз бүрийн болсон уу? Тэ одоо юу гэдгийг өнөөдөр жоох ууртай байна. Өглөө гарахтаа янз бүрийн болсон уу ч гэдэг юм хүүхдийг нь. Тэгээд тэгэхээр тэр хүн чинь нөгөө хүүхд болгоно нэг ингэж тулж айгуу сайн ингэж яадаг юм байна. Ажилт юм байна. Тэгээд хүүхд болгонд ингэж бие даах болцоог олгот юм байна. Багш бол хүүхдүүдийг одоо зүгээр ингээ хараад суугаад идэг ажил биш те. Хүүхэд болгоно нэг тус үрчлэл нь одоо ямар сэтгэл зүйтэй, юунд дуртай хүүхдүү тэрийг нь мэдчихээд тэгээд хэрвээ тэр хүүхэд хүсэхгүй бол тэрийг хийлэгдгүү. Яг тэгвэл тэр хүүхэд анханасаа дургуус учраас ч гэдэм юм уу. Эсвэл бол тэр хүүхдийг засаж болохоор бол баг багаар ингэж яаж гад одоо юу гэдэм баг багаар ингэж дээш нь ахиулж яагаад нөгөө юмд нь дуртай болгодог. Хамгийн гол зүйл нь болохоор хүүхдийг бие даад сурах гэдэг маш их одоо хүчин чармайг гаргадаг гэдэг юм уу. Одоо жишээ нь бүгдийн ширэн дээр суулгаж агаад өнөөдөр цаасаа шувуу хайчилна гэх юм бол бүгдэнд нь хайчин өгөөд цаас ин өгөөд багшин дээр нь шувууг нь зурцсан тий. Одоо анх хайчлах хичээл орж штэ жишээ нь. Тэгээд хүүхдүүдийг өөртнөр нь муухайч байсан, гоёч байсан хамаагүй хайчлуулчихна. Зарим нь бол тэр чинь шувуу байдгаа нэг сони юм болгоо ячих штэ. Тэнгууд бүгднгийнх нь нэрийн бичээд ангийнхаа үүдэнд ингээ хатчихна. Ну хийсэн ажлууда. Тэгээд орой эцэг ихт нь ирж авах. Нөгөө хүүхдүүд бүгд баярлаад би энийг хийсэн, би энийг хийсэн гэхэд ингээл харж байгаа байхгүй. Тэгэл өнөөдөр анхны хайчилсан шувуу тийм байжгаад 1 сарын дараа, 2 сарын дараа ирэхэд хайшиж байгаа шаал уралцсан маш. Тэгээд тэрний дараа хүүхдүүд гэр дээрээ зүртэл тоглож байгаа ус нь мэдэгддгий. Их юм одоо өөрснөө ингэж зурж бичих дуртай тий. Тэгээд нөгөө ийм юм хайчилна. Одоо жишээ нь миний төрсөн өдөр болдог ч юм уу манай эхнийн төрсөн өдөр болохоор юу хаас агуул хүүхдүүд юм байдаг байх л да. Их гоё юм зурж өгөн тэгээд үсэг сурч гараа бичиж өгөн одоо аавдаа хайртай шүү гэдгийг одоо ээжээрээ заалгаж байгаа ч юм уу дөөрэж бичиж өгөн тэр тал дээр нэг анхаардаг юм шиг байгаа. Тэгээд тэр шийтгэлийн систем айгүй гоё идний. За. Одоо сахилах хүүхдүүд байдаг шүү дээ. Тэдний шин загинж орилоол ингээд одож нүдэд ингээд ахгүй. Тэр ингэдэг юм байна. Хүүхдүүдийг тусан суулгачд юм байна хүүхдүүдээс цаан сандал тавьж байгаа. Аа за ганцаар ингэ. Одоо өгөнд орохгүй сахилах байгаа сахилах гэж байгаа хүүхдийг тийм. Тэр нь гэхдээ ямар үед байх үг гэдэг нь бас их одоо айхтар бодож төлөвлөлтсөн. Яг хүүхдүүд тоглоол ингээл нэг тоглоомны цаг болно шүү дээ. Тэнгүүд нөгөө сахилахгуудад дэс нөхөр шин тэнд аваад суулгачд юм байна л да болон сандал төр. За тэгэл тэр шин сэтгэл зүгээр нь хонь болгаад чаах. Нөгөө яг 20 минутын нэг амар гоё үе тэр чинь цэцэрлэг бид нар ч гэсэн цэцэрлэгт байсан тэр үе чинь гоё үедтэй яг бүх өнөөрөө ингээс бужигнаал одоо юм юм яагаал ингээл нэг юм уу яагаал ингээл тоглож байгаа л тэгж яхад нь нөгөө чинь шийтгэл авцсан. Тэгээд тэрэн дээр суу ингээл хараа сууж ийн загинж магнахгүй. Тэгэл орой эзэгт нь ирээд хэлнэ манай үе чинь амар хөдөлгөөнтэй байсан. Цэцэрлэгт бужигнуулж байгаа л айгуу голоо сургуульд ороод тэгэл хонь болгоцсон шүү дээ ерөөсөн. Оо цай цай цай. Сургуульч нь бас нэг пауз нь одоо нөө завсралга авдаг нэг 15 минутаараа бас хүүхдүүч ингэ тоглолт юм байна. Бага сургууль дээр чинь нөгөө нэг үүдэнд нэм лего мого шиг юм байдаг аахгүй юм ширээтэй. Легоны ширээ тэгээ тэрэн дээр нэгэ тоглолдог бөөнөрөө одоо гүүлч мүлдэл одоо яад гэх юм тэгээ л их сонирхолтой тоглолдог баг. Тэгтэн яг тэр үеэр нь суулгачдаг гинэ. Анги дээр нөө болохгүй юм ихэр. За. Тэгээ тэнгууд хүүхдүүч өөрөө болчихдээ юм байна л да. Би ингээ би хянаад хэлт юм байна. Болохгүй нөгөө намайг суулгачих юм бол миний нөгөө 15 минут ч байхгүй болчихно шүү дээ. Тэр чи одоо 15 минут нөгөө нэг хүүхдүүд яг гоё тоглож байгааг нь хараа суух чи тэр хүүхдүүд дотроо шүү дээ алгаж байгаа шүү дээ. Яг нөгөө хамгийн гоё цагаас нь байхгүй болсон.
гих мэтчлэн хүүхдүүд ингээд сэтгэл зүйтэй нэг ажиллаад завинд одоо юу гэдгийг шийдвэрлэх нь хэлбэрч гисэн яг нөгөө хүүхд хүүхдэн тохирсон гэдэг юм уу их хэвтэйх ингээд нөгөө ойлгуулах маягтай тийггүй нөгөө залхаан цэрлүүлэх юм биш тэрийг нөгөө нэг чи хэрвээ юм муу юм хийсэн нөгөө хүртгэлтэйгээ хүртнэ гэдэг л болчих жоох байхгүй юу ер нь манай Монгол болохоор нөгөө маханд нь ойлгуулад идэх үстэ одоо тэр чинь тий одоо ч бас арай гайгүй болсон байх чинь тий бидний үеийг бодох юм бид нар ч юм бол яг тэр үеийн бүтээлүүд үстэ тий тий байгаад байгаа тий за за хин дээр Америкийн үг одоо сонсъё танаа хүүхдийн цэцэрлэгч тэн дээр ер нь яг ямархуу байдалтай яваад байна А ихнэр бид хоёр бол яг хүүхдээ цэцэрлэгт өгөөд харахад бол Монголтой бол нэг айхтар ялгаа бол байхгүй. За. Хамгийн гол нь хүүхдэд дадал зуршил болон бие даах чадварыг бий болгож өгч байгаа байхгүй тийм. Аа. Тэгэхээр өглөө ингээд цэцэрлэгтээ орохоор хүүхдүүдийг дандаа төрийн дуулаар одоо тосож авдаг тийм. Тэгээд дээрэс нь хоол идэхийн өмнө гараа угаалдаг, эзний дараа ая тавга хураадаг тийм. Тэгээд хамгийн гол нь тэр шүдөө угаах тэр зуршлыг бий болгож өгдөг, заадаг, гутлаа өдөс сурдаг, унтсан унтсныхаа дараа ороо хураадаг тийм. Би засныхаа дараа гараа угаах ч юм уу. Тэгээд дээрэс нь нөгөө гар зөвшрүүлэх гэж нэг юм байгаад байдаг шүү дээ. Тэр хүүхд чи одоо сургуульд орно, бичиж сурна, тийм учраас сайн зураг зурулдаг тийм. Өдөр болгонд бараг зургийн хичээл ордог гэдэг. Тэгээ яг энэ зүгээр хамгийн одоо таалагдсан гэх юм уу тэр нь болохоор энэ замын аюулгүй байдлын дүрмийг бүр багаас нь зааж өгдөг байгаа байхгүй юу. Хүүхэд болгонд одоо тэр цэцэрлэг 7 хоногт нэг одоо бүх хүүхдүүдээ 2-2-оор нь хөтөлцүүлээд нэг игнэнд оруулаад улаан гэрэл одоо шар гэрэл ногоон гэрэл гэдгийг яг практик дээр зааж өгдөг. Энэ Америкд нөгөө өөрсдөө блокинг системтэй учраас блок тутам дандаа стоп сайн гэж байдаг. Тэр стоп сайн дээр хүн машин ирж зогсоод 3 секундын дараа хөдөлдөг те. А тэрийг үл хүүхдүүд хүртэл мэддэг байхгүй. Одоо ингээд манай хүн ингээд явж байгаа нь аава энэ стоп сайн нь чи 3 секунд хүлээх ёстой гэл те. Тэгээ бид тэр хоёулаа зэрэг толдог байхгүй нэ. 1 2 3 гэж тэсний дараа явдаг. Тэгэхээр яг энэ одоо аюулгүй байдлын дүрмийн бүр багаас нь одоо ингээд заагаад өчтдөг. Тэр нь л хамгийн их таалагдаж байгаа юм. Тэрнээс биш яг Монголтаа тийм айхтар зүрүү гэдэг ах юм ерөөсөө баг байхгүй. Тийм. Тийм. За би бас эндээс бас одоохондоо бид нар чи хүүхд маань гараагүй байгаа учраас сайн мэдэхгүй байна. Бүр дотгошоогоо гүн ороогүй байна. А гэхдээ ингээд гаднаас ажигласан зүйлсээ бас нэмээд хэлэхэд хэлхэн зүйтэй ах гэж бодож байна. Тий. За, энчэнээс бас нэг хамгийн их таалагдсан бас нэг 2-3 юм а хэлчихэ. Тэр нь юу гэхээр бас яг хиний хэлдэг нөгөө очрогийн хэлдэг яг энэ нөгөө хүүхдүүдэд энэ замын хөдөлгөөний дүрмийг нь бүр багаас нь цэцэрлэгийн хүүхдүүдээс нь эхлээд ойлгуулдаг юм байлээ. А бас нэг хамгийн чухал юм нь тэлэхээр нийтийн тээвэртийн жоохон хүүхдүүдийг яа хөтлөөд аваа явуулдаг юм бэл. Бүр юм багаас нь нийтийн тээвэрт суулгаж, хилээд уншуулж, автобусны жолоочтой харьцуулж тэ. Одоо тэрдэртээ хаал автобус гайдлал хийгээд тэ. Одоо автобус яг энд ирж зогсдгийн. Энд ирэхээр нь уртлын хаалгаар орно. Уртлын хаалгаар орж байгаа усуд маань ихэнд ингэж очрол зогсож байгаа усудаа оруулдаг. Пилэдэд ингэж уншуулдаг. Орхотой жолоочтой заавал ингэж мэдлэх ёстой, тэ. За буухтаа одоо яг автобус ингээд доошогоо ингээд хазаасны дараа буух ёстой. Инээ тэрийг бүгдийг нэг заагаад байгаа харагддаг юм. Тэр нь маш их заа. За тэгээд метронд яаж явах уу, тэ? Ингээд хэрвээ метронд явах гэж байгаа бол баруун гартлаа барьж яваа, зүүн гартлаа ч дандаа ингээд тэ яарч байгаа усууд яваа. Тэр усууд замын тавьж өгөх ёстой гэдгийг. Энэ бүгдийг ингээд зааж байгааг харахаар ингээд энэ нийтийн тээвэрт хэрхэн яаж зорчих, энийг бүр багаас нь ингээд суулгаж өгч байгаа харагддаг юм. За тэгээ хамгийн бас нэг таалагдсан юм нь юу вэ гэхээр нөгөө дахирдтуу хүүхдүүд эдгэр ерөөсөө зүгээр энгийн хүүхдүүдтэй нэг ангид сурж байгаа нь хамгийн их таалагдсан. Одоо манай Монгол дохоор ялгчдээ шүү дээ тий. Одоо сэтгцийн өөрчлөлттэй тусгаа сургууль гэдэг тий. Тэгтэл энэ дохоор тэр хүүхдүүдийг хамтд нь ингээд нэг ангид оруулаад одоо тэгтээ нэг ангид нэх олон бас байдгүй усрээл нэг 3 4 л байдг юм шиг байгаа. Тэнгүүр чи нөгөө хүүхдүүд чи анханасаа тэр хүүхдүүдийг тэр сэтгцийн өөрчлөлттэй ч гэдэг юм уу эсвэл тэр дахирдтуу хүүхдүүдийг анханасаа хараад тэг ингээ бүр багаасаа тоглоод найзууд болоод өссөн учраас нийгэмд иргэгээ том болоод гарахта тэр хүүхдүүдийг нийгмээс ялгуурлан гадуурлалт нь байхгүй болчихд юм бит. Манайх болохоор нөгөө ингээ бүр анханаас нь бүр жоохноос нь эхлээд нөгөө ингээ тусгаарлаа ичдэг учраас нөгөө энгийн хүүхд
хүүхдүүдийг харж өссөн хөл чинь нийгэмд гараад тийм дахир тутууч гэдэг юм тийм устдыг харахаар ингээ өөрөө ирэхгүй цаанаас шоолох юм уу эсвэл болов бас нэг гадуурхах тийм их хөнгө айсан илрээд идэх юм болов уу гэж бодсон. Тийм бас байгаа ах шүү тий. Тэгэхээр манайх бас одоо системдээ бас энийг бас нэлээд сайн бодож оруулж тэр тусгай сургууль гэдэг имийг байхгүй болгож а тэр тусгай хичээлийн хөтөлбөрийг одоо тий одоо өөр ингээ анги руугаа шилжүүлж оруулж тэр хүүхдүүдтэй багш нарын туулж ажилддаг тийм л болмоор юм шиг санагдсан. Аа. Тий. Яг ингээ бодохоор нөө хүн өөрөө нийгмийн бүтээгдэхүүн гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр ерөөсөө хүнийг зүгээр ингээ нийгэмшүүлээд байгаа байхгүй тэр багаас нь. Аа. Тэр мөр 2-3 багтай зүгээр тий. Зүгээр ингээ нийгэмшүүлээд нийгэм гэдэг чинь ийм байгаа шүү гэж ингээ л мэдүүлээд байгаа байхгүй. Танад одоо юунд австри дээр тэр нөгөө хүүхдүүдийн тэр нийгмийн ажилтан гэсник ажилтан байна уу? Одоо Америкт тэр байдгүй юу? Яг сургууль болгонд байдаг бах тий. Одоо байдаг уу? Энд болохоор бас тэр нийгмийн ажилтан гэсник актер хүн байна аа. За тэр чинь л одоо ингээл нөгөө хүүхдүүдтэй тулж уулзаад ар гэрт нь юу болсон? Яа аав ээж нь юм бүр ингээд зориудаар уулзаад аав ээж нь чамаа гэрч чинь дарамтлалтгүй яадгүй инээ тэрээ гэж байгаа. Тэгээ нөх хүүхдүүд чинь ингээд заримдаа нуун, заримдаа ингээд нөх хүүхдүүд чинь дуртай юм хүмүүс өгж байгаад ар гэрт нь яг юу болж байгаа бүх амьдралын яриулцдаг юм бэлээ. За тэрний дараа гэр бүлийн одоо хүчрхийл байна уу те? Эсвэл найз нөхөд одоо гэр бүлийн хүчрхийлээс гадна өөр бас ингээд те? Найз нөхдийн хүчрхийлэлч гэдэг юм уу тийм юм байна уу аа аав ээжээс илүүтэйгээр бас нөгөө ах ихштэй зодуулдаг ч юм уу тий ах ихштэй дээрлүүлдэг тийм юм байна уу тэрийг тэдний мэдэж аваад тэр нийгмийн ажилтнууд нь тэрэн дээр аягүй тулж ажилтдаг юм бэлээ тий тэр айхтар сэтгэл зүйч байдаг бах тий тэд чинь дандаа сэтгэл зүйчтэй байт юм бэл яаж хийж яагаад нэг яриулцдаг тий тэгээ энэ шивэдч их айхт нөх хүүхэд номер 1-т явдаг учраас тэр сэтгэл зүйч чинь ингээ цаашаага мэдээлэл болол тэр гэр бүлд ямарваа нэгэн хүүхд өвчрхийллийн анх шатны юм илэрлээл бол за тэгэл цаашаа хэлээл аав ээжтэй нь хариуцлага тооцоол за хүүхдтэй гар хүрсэн ч юм уу хүүхдтэй өндөр дуугаар загинсан ч юм уу те ингэсэн болол аав ээжийн сургалтанд суулгаад тэр сургалтыг даслах юм бол за тэгэл ерөөсөн өнгөрөө тэгээ үнэн ядаргаатай болгох юм билээ. Тэгээ бүр хамгийн эцсийн арга хэмжээ хүүхдийн аваад. Тэгээ хүүхдийн ус хурааж авдаг. Тэгээд энд чинь маш тийм. Америкд юу нэг тал дээр яадаг юм. Бас яг ямар ч ялгаа байхгүй л тэ бүгдээр адилхан. Тэгээ би энийг сая чамаа ингэ хэлсэн чинь инээдтэй юм санаанд орсон. Анх ирээд байж байгаа хүүгээ цэцэрлэгт оруулчих яажсэн. Тэгээд хүү яг хуу буруу эрхлээд харам би нэг бүксэн дээр наваа ичихгүй юу. За. Тэгээ аваа хэлсэн чинь манай хүүч нэг цагаан юм болохоор амархан улаагаад хөгөрчтгий. Аха. Тэгээ хамгийн гол нь нэг цэцэрлэгт оруулахтаа нэг манай хүүч нь оюутан дээрээс нь нөхөр нь байхгүй гэдэг юугаар орчир дайрж орсон багхгүй юу? Аа за. Аха. Нөхөргүй ганц би ээж тэгтээ бас оюутан тийм хичээлдээ явмаар байдаг. Аха. Явж чадахгүй байна гэдэг. Тэнгүүтлээ манай ихнэр би аваачч үлдгий штэ наа хүүхдээ чи одоо намайг зотсон гэдэг оо та хилчин штэ гэд. Тэгээ би бүр амхиндаа бүр шүнжингөө өндгөр ингэж нөгөө цогсон газраа ингэ суугаад шүү. Тэр гинт санаанд орчлоо. Гэтэ яг үнэ бас айхтар аюултай байлаа. Тий. Манай одоо энд чинь бас нэлээд хэдэн монголчууд бас нэлээд хэдэн жоохон миний мэдх юм бас нэг хит хэдэн монголчууд хүүхдээ хураалгацсан зарим нэг нь бас ингэж бас сургалтанд сууж байгаа хэдэр гэл явдаг. Тэгээ манай монголчууд зарим нь энэ дээр дөнгөж ирсэн усууд нь энэ дээр бас нэг ингэж тасахгүй тий. Монгол хөөгтүүдийг маханд нь ойлгуулах хэрэгтэй гэсэн нэг тийм үзэл бодолтой өдр тий. Тэгэл хөрх юм нь ёстой нийгэм нь өөрөө аав ээж нь ёстой нөгөө төвшөөг илдэгэр хонь болгож байгаа бол та. Хонь болгоо ичж байгаа байхгүй юу. Гэхдээ арахгүй бид нар чи өөрснөө нөгөө тийм хүмүүжлэр хүмүүжсэн болохоор тэгээд айгүй бол тэгээд байдаг бах тий. Тий. Энд ч бас тийм сонсогдол өгдгий. Тэгсэн мөрсөн гэд. Хүүхдээ ямч нэг хоёр хүүхдээ хураал гэсэн Монгол хүний бас түүх юм уу тийм байдаг юм байна. Сонсохоор айгүй өрөвдмөр. Тэгээ нэг хоёр хүүхэд нь эндээ төрцөн болохоор эндхийн иргэн ээж аав нь болон гут ерөөхдөө нэ харалцсан хүмүүс. Тэгээ хүүхдээ зодж байгаа даваачаад цагдаад баригдсан. Тэгсэн чинь цагдаа ирэнгүүтлээ шүүх хурал болоо шүүх хурал дээр манай хоёр иргэнээ аав. Гэхдээ би та хоёрт хоёр сонголт өгнө. Нэг бол мутаг үз, нэг бол шарандор гэдэг тийм сонголт өгсөн гэж. Тэгээ нөгөө хүн чинь
нөгөө хоёр чинь тэгээ Монгол утсан хүүхдүүдээ энд орхицсан. Нөгөө хүүхдүүд нийт төрсөн учраас Америк иргэн гэж явж байгаа. Аа. Тэгэхээр л бас амар байгаад байгаа шүү дээ. Тийм байна тий. Ер нь хүүхдийн тал дээр ер нь амар сайн хуйлуудад үйлчлэх юм. Тийм ба. Манай сайн мөрдүүлж чадчихвал байна л да энэ нөгөө. Амар амар. Би бол бодоод байгаа. Манай ч гэсэн бас зүгээр байхгүй ч юм бол биш л байх зүгээр хууль дүрм хүүхдэд хайрлыг гэдэг мэдээж байж л байгаа шүү дээ. Хамгийн гол нь манай чи энэ хариуцлагын тогтолцоо гэж юм л жоохон дутагдаад байгаа шүү дээ. Хариуцлага хүлээлгэх юм гэж байхгүй, тэрийг мөрдүүлэх юм гэж байхгүй, тий? Хяналт гэж байхгүй. Тий. Энд чинь доор аяж бид нэр тийм газар байхгүй байлаа гэд энд чинь иргэд нь бас давхар бие биенээ хянаарч байгаа хөөхгүй. Тий. Тэр чинь хамгийн аюултай юм биш. Аюул. Одоо шинэ нэг юм шок дург байж байгаа хөөхгүй. Америкт гэсэн чинь амар их камер ингээд нэг юм шонгийн модон дээр 10 20 камер үлээ. Америкийн нөгөө нэг одоо хяналтын систем гэдгсэн чинь одоо шонгийн модон дээр 10 20 камер, Европын хяналтын систем гэсэн чинь нэг юм 2 дугаар башин цонх холгон дээр нь баахан юм нөгөө юм цонхон дээр уцаа тавьсан сууж байгаа зураг тийм. Хамгийн аюултай юм чи энэ багхгүй. Энд Австралид бол энэ маш өчтэй шүү дээ. Энэ нөгөө нэг иргэн болгоны оролцоо чухал. Одоо энэ хотыг амар тайван байлгах, энэ улсыг амар тайван байлгах таны үүрэг гэсэн тийм ерөөсөө энэ тийм лоозон сурчилгаанууд маш их одоо сүүлийн үүрэг хэсчлээ байна л да. Энэ нөгөө дөрөвсөд маш их орж ирээд аа тэргээр нөгөө нэг янз бүрийн хэрэгүүд гараад тэнгууд энийг ерөөсөө илрүүлж байгаа юм хамгийн гол хүчин зүйл нь иргэд болчихж байгаа байхгүй энд. Ерөөсөө л цагдаан нараас илүү. Янз бүрийн боллоо хэн мэддэхгүй ханаас ясна мэддэхгүй дуудлага өгцөн тэгэл цагдаагийн машин энэ тэндээс 5 6 гаргаа энэ ч битүү цагдааг юм шиг. Тийм яа гэжгнэл ороод ирнэ. Тэгэл дуусаа. Тэгээ бичүү баримтаа үзүүлчих юм бол нөгөө хүний чинь нөгөө нэг бичүү баримтаа л үзүүлчих юм бол бүх амьдралын түүхэн байж байгаа шүү дээ. Хидээд хил давсан. Тэрнээс хойш баг одоо дэлгүүрээс юу бодолж авсан чи одоо арайч тэхгүй л байна хада зүгээр худалчмд бол тэгэл бүх алхам нь бүх юмнууд нь гарч ирэл ингээл хөдлөх газаргүй болчихж байгаа байхгүй. Тэгэхээр иргэдийн хяналт гэдэг юм чинь бас нөгөө нэг энэ хариуцлагыг хэрэгжүүлэхэд маш чухал нөлөөтэй байгаа байхгүй. Манайхан болвол за надад тохиолдоогүй юм чинь гэж шууд хайчдаг. Жишээ нь одоо бидрийн чинь надад ч гэсэн тэгжсэн тохиолдол байна шүү дээ. Одоо нөө хулгай хийгээд явж идэх хүмүүс нь гудамжинтай 2 3-аараа залуучууд. Тэгэлхэд би яг зөвхөн ганц нэг дээр нь дуугарчаад зарим нь би харсан ч хараагүй юм шиг ард нь явж исэн тохиолдол надад ч гэсэн байж л байгаа байхгүй. Тэнгүүд хулгайч нар чи улам өөгшөөд хороололд нөгөө олон хүн дотор өө дунд нь зүзүү юу ч болоогүй юм шиг хүний цүнх ингээд онгоолгоод явж байгаа. Өчнөө харж байгаа харсан мөртлөөс хараагүй юм шиг хэрвээ бид нар анханасаа чи болоо чи хүү хаа игээл одоо барьж авдггүй мө гэж хангах ойрлол тий. Тэгэхээр чи эргэж харсан 10 хүний дотор чи болоо чэ гэж тэр чи очоод бариад авчихсан байж л байгаа байхгүй яг үүндээ. Тэгэхээр бид нэр тэгж бодохгүй за ингээл бидний юу биш миш гэж ингээл хамаагүй ингэсэн болохоор тэд нар чи өөгшөл улам илүү газараа аваа л тий. Тий. Тэгэхээр иргэд бас яг ийм хариуцлагын тогтолцоонд бас яг нөлөөтэй байна л гэж л ер нь хэлэх гэж байгаа санаалцаа. За бид нар бас иргэд бас нийгмийнхэн тал дээр бас ялгаануудаа бас яриад нэг подкастер бас ярих болно. Иргэд одоо нөө боловсролын систем рүү орё. Бас нэг ийм бас нэг нөгөө санацлаа. Энэ нөгөө хүүхдийг одоо багаас нэхлээд нэг дүгндэг систем байгаа биз? Энэ дүгндэг системийн талаар та бүхэн бас нөө мэдсэн юм байна уу? Миний одоо энд харж байгаагаар болохоор энэ бага ангит нь ерөөсөө дүн тавьдгүй юм байна. Энэ бага ангит нь болохоор ингээд одоо ямарваа нэгэн хүүхдүүдийг зүгээр л урамшуулдаг. Аа зүгээр ингээд юу яадаг юм бэ? Хооронд нь өрсөлдүүлээл, дүн тавиал, тэр чамаас илүү олчлоо. Ангийн шилдэг хүүхэд идэгээрхүү бүгд ижилхэн дүрсэнд яваад аа хүүхдүүдээ зүгээр дүрснүү тавьд юм бэлээ. Багс нь өнөөдөр шалгасан, гэрийн даалгавар хийсэн гэдэг. Тэгэхээр гэрийн даалгаварч нэх өгдөг юм бэлээ. Ямарваа нэг анги дээр хийгээл яасан бол нэг дүрсэл өгдөг. Тэгээ дүрс авсан л гэдэг юм бэлээ. Аа тэгээд нөгөө илүү нөгөө ухаан ороод юмны наата цаантайг мэдээд ирсэн дунд ангиас эхлээд нөгөө дүнгийн систем нь эдний сургуулиудад үйлчилж эхэлдэг юм бэлээ. Тэгээ энэ надад маш зүв санагдсан. Аа бидний чинь баг багч нь л за одоош тгсэн тэр систем бас Улаанбаатар хотод бас сая сүйд ингээл харж хахад нөгөө дүн тавьдаг систем илүү боловсрлоо гэл нөгөө өмчн нөгөө бид нар чи муу дунд онц гэл ингээл юу яадаг гэсэн бол одоо бүр нарийн бүр таван төвшнгээр дүгндэг итэр болцсон. Улам л нарийн дүгнэх гээд байгаа юм шиг надад санагдсан.
Тэгэхээр энэ тал дээр юу н яад юм бэ? Тэрийг нэг ажигласан арсан юм бэ үл хэлээч. За, төвшөө гэж хэлэх үү? Төвшөөч одоо бит хоёроос илүү их нөгөө хөөгдтэй. За, тэгээд илүү туршлагатай байгаа учраас сонсмоор байна л да. Ааха. Манай хүүгийн хувьд ингэчээс эдгээр чинь нөгөө нэг багш нар нь өөрснөө бага ангид нь дүн тавих уу тавихгүй гэдгийг өөрсдөө шийдчих тийм байна. Яа тэгвэл тэр багшийнх нь өөрийнх нь нөгөө арга барилаас болдог гинэ. Тэр багш ямар системээр сургалтаа явуулмаар байна. Манай миний хүүгийн хувьд бол 1 2 дугаар ангид нь дүн тавьж байгаагүй. Багш нь өөрөө анх хэлээл би ингэж дүн тавихгүй 1 2 дугаар ангид маш сайн багш байсан тийм. Айгүй олон зэйл багш алдсан багш. Тэгээд 1 2 дугаар ангид дүн тавихгүй мөртлөөсөө өөрөө хувийн хөтлөлд явж идэг. Аа зөв. Тэрэн дээр нь ингээ өөрөө бичиж идэг. Одоо энэ хүүхэд бичиж сурсан тэрэн дээрээ сайн тийм. Одоо тим юм дээрээ сайн, тим дээрээ жоохон таарахын. Тэгээ одоо чинь юу тийм биеийн тамирдаа сайн. Аа энэ хүүхэд бод тоо бодох дуртай. Аа сурсан юм аа ингэж өөрөө маш сайн эзэмссэн тий. Одоо жишээ нь тоогоо их сайн боддог мөрлөөсөө бичгэндээ жоохон мууч гэдэг юм уу. Тэгэл өөрөө хувьдөө хөдлөө явчихдаг хүүхдэд өөртөө тэгж дүн тавьдгүй. Тэгээ даалгаврыг бол байнга шалгадаг. Эдрийн 1 2 дугаар ангийн хичээл гэдэг бол үнэндээ тоглоомшгүй юм байгаа аахгүй. Хүүхд ингэж бага багаар нэг жилийн дотор үсгийн зааж шít 26 их үсэг шít болно бол. Тэгэхэд манайх чинь ихний тал намайг бидний баг багтлт юм байсан. Ихний тал нөгөө нэг үлрэлт нь цагаан үсэглийн баяр гэдэг үсттэй. Тийш үү. Цагаан толгой үсгийн баяр гэл тээ. Тээ. Тэгээ ийм юм ажиглагдсан. Тэнгуутаа маань миний хүүгийн хувьд бол 3 дугаар ангиас нь дүнгийн тавиад эхэлсэн. Тэгээ 3 4 дугаар ангийн дүнгийн харж агаад хүүхдүүд дандаа онцорсон үгд байх юм бол гимназд орж болно. Одоо нэг академик боловсрол эзэмшгэнэ шүү дээ. Аа гэхдээ тэр хүүхдүүдийн боломж нь нэгж чинь өөрөө хүсэх юм бол цааш явж болно. Хүсэхгүй би мэрэгчлийн сургуульд орох юм бол зүгээр энгийн дунд сургуульд ороод 8 дугаар ангиас төгсөөл цаашаа ажилч анги болж болно. Аа манай охины хувьд бол Монтессори сургалтаа сургуул гэдэг нөгөө өөрө бие даасан хүүхдүүдийг хөгжүүлэх тийм сургууль юм байна л да. Аа тэгээ сая одоо энэ 7 хоног дуусаад эхний удирлын амралт эхэллээ 7 хоногийн. Аа тэгсэн чинь сая 5 дахьт нэг цаас бариад ирж байна. Тэр цаасан дээр багш нь ингээд бүгдийн сайхан нарийн ингээд хүснэгтлээ тийцэн байна. Аа тэрэн дээр ингээд бичсэн байна. Би бичиж чаддаг гэдэг нь гууд ард талд нь ингээд юм хүснэгч юмнууд хийцэн. Ард талд нь багш нь юм инээж байгаа смайл тавьцсан. А тэгэхээр тэр болвол энэ хүүхэд энийг чаддаг болсон гэсэн үг юм байна. Багш нь одоо баярлж байна гэсэн үг шүү дээ, тэ. Ер нь бол цаад утгаараа дүн бахгүй юу гэж чинь. Тэ. Энэ нь одоо тэгж тавьж шүү дээ. Би уншиж чаддгаа гэсэн үгэлбэрийн ард талд нь бас нэг смайл тавьсан багш шүү дээ. А тэгэд ингээд маш олон юмнууд тэр 10-д хуц цаас бүх юм дээр одоо шинэ нөгөө нэг юм хөдөлмөрийн хичээл дээр хөдөлмөрийн хичээлийн тухайг юм гоо доод талд нь юм 10 төснөг. Одоо шинэ тэрэн дээр би хайчаар хайчилж чаддаг тий. Би тэрэн дээр одоо смайлтай ч юм уу би тэгэд ангита янз бүрийн одоо хайчж байдаг юм уу хөдөлмөрийн хичээл хэрэгтэй баг зэвсгийг хэрэгэлсэн болоод буцаагаад байранд нь тавьдаг гэсэн үг дүр байж байгаа шүү. Тий. Би хэрэглэхтэй аюулгүй байдлыг хангаж чаддаг гэсэн үг л бүр жишээ нь. Тэр хүүхэд тэрийг эзэмсэн, тэр чадварыг эзэмсэн гэсэн үг байгаа хөөхгүй. Аа тэгээд биеийн тамирын хичээл гэсэн чинь одоо шин би одоо гүйж чаддаг. Тэ? Найзуудтайгаа би хамгийн чухал юм би найзуудтайгаа нэг баг болж тоглож чаддаг гэсэн тийм өгүүлбэр байж байгаа. Энэ чинь багаас нь багийн ажил сургаж байгаа юм байна л да. Тэнгуудаа би биеийн тамирын хэрэгслүүд дээр хэрэгслүүдийг зөв ашиглаж чаддаг гэдэг дээр манай хүүхэд яг исмайлын бүөрнгийн исмайл шиг шулуун зураа сатсан юм чи. Зүгээр ингээ амааж имэж байгаа юм шиг. Тэр бол одоо яг бүрэн эзэмшээгүй нэг жоохон дутмаг байна гэж байгаа. Би тэгж ингээ урваацсан байх юм бол муул байх юм байна л да. Азар урваацсан байсангүй зүгээр. Тэгээ багш нь тэгээ тэр багшийн хувьд бол тэгээ дүнчиж байгаа байхгүй юу? Тэгээ бид нар үзэхэд төсөл ойлгомжтой болчихж байгаа. Тэнгуудаа тэр нэг юм хавцтай хатсны хамгийн ихний уудсан дээр хүүхдийн шин талаар ингээд та хүүхд чи юу хийж чаддаг бас нэг үзээрээ үзэд дуусан гутаа та гарын үсгээ зураараа гэдээ доотлолт нь гарын үсгийг зурх зай тавьчихсан. Тэгэхээр одоо нэг үйлрэл танаа хүүхд юу сурсан ба надад тэрийг тайлгынчиж байгаа байхгүй юу? Одоо бит хоёрт. Тийм байна. Тийм. Айхтар. Тэгэхээр энэ систем бол
тийм маш зүв юм байна гэж би бодоод байгаа. Хүүхэд хинтэйч өрсөлдөх шаардлага байхгүй. 1 2 дугаар ангида. Зүгээр сурхал хэрэгтэй. Тэнд нөгөө нэг багаар ажиллаж сурах хэрэгтэй, тий? Үсэг сурах хэрэгтэй. Өгүүлбэр үжигтэй эхний үсэг нь томоор байдаг гэдгийг сурах хэрэгтэй ч гэдэм юм уу. Зүгээр маш ингийн юмнуудыг зааж өгöd байгаа байхгүй тий? Эхэнд. Ингийн хүүхдийг суулгаж сургаж ийн, багаар ажиллаж сургаж ийн. Одоо хөдөлмөрийн баг зэвсэгэл бол таарна л да одоо хайч маач чи эднэрт бол тий. Тэднэртээ одоо ажил сургаж ийн, үзэг зүв барь сургаж ийн. Тийм үгэлбэрөөс байж гисэн. Би үзэг зүв барь чаддаг гэж. Би баллуураар баллуурдахтай цэвэрхэн баллуурдаж чаддаг гэдэр гисэн. Тэгэхээр хүүхд амар урамшдаг юм аа л да. Би ингээд эхнээс нь ингээ баах нөгөө смайл байж штэ. Тэнгуут бүгдийг нь уншуулах гэдэг юм чи. Би дээр нэг ганц хоёр нь уншиж байгаа. За яах вэ? Энэ нь бол хамаагүй юм байна. Энэ ингээд түн тэрнтэй адилхан энэ гэж жоохон залхуурахгүй. Тэгээд тийм ч үгүй бүгдийг нь уншгээд. Тэгээд уншингууд хүүхэд ингээд инегээд баярлаад байгаа байхгүй юу? Тэр чинь нөгөө ингээд нөгөө ямар ч дүнгүй хичээл чинь нөгөө нэг улирлын сүулт ингээд яг хүн дүнгүй авж штэ. Тийм. Тийм байдаг юм байна энд бол. Манай Монгол болохоор бүр багаас нь эхлээл өрсөлдүүлэл тэгээл нөгөө хүүхдэд нэг тийм өрсөлдөөнч нэг тийм нэг айхтар ингээд нэг ирэмгий баатар төрүүлэх гээд байгаа ч юм шиг нэг тийм боловсруулалтын системтэй юм биш үү? Ер нь энд ирээл би бол ер нь тэгж боддог шүү дээ. Тийм их өрсөлдөөний дунд бид нэр айгүй хувиа хийчихсэн болдгийг юм шиг санагдсан шүү дээ. Одоо тэр надаас нөгөө юм юм руу өссөн нөгөө бүх юмыг чаддаг байх гэсэн тийм ирэмэлзэлтэй. Тэгээд нэг юм яг нөгөө тууштай байрдгуу юм салбар болгонд. Би саксны секцэд жаваал, волейболын секцэд эхлэх юм бол волейболт жаваал тийм. Математикийн дугуул явангууд математикч жаваа. Тэгээд хамгийн тэрний муу үр дагавар нь алинч чадахгүй. Тэгээд тууштай биш үү? Тууштай биш. Яг түр тэрний оронд би одоо жишээ 4-р ангиасаа ч юм уу саксны секцэд дан ганц явдсан. Бусдын яггүй би ганцхан саксны цагаа зориулсан болоод би одоо саксаар бас мундаг байдгүй маа гэхэд яг гэж юм тууштай зан сурцсан байгаа шүү. Тийм. Хэр оргийн хүнийг би ядахтаа л өөрөө хоббиг үүсгэсэн байж болох байхгүй. Тийм би. Би юу чаддаг вэ гэдгээ өөрөө олцсон байх ч юм өөрийгөө нээх талтар ч юм уу тийм. Тэгжэл бодож энэ доо. За хиний очроогийн үед а энд болохоор ерөнхий тэр боловсролын сургуулиуд нь бүгдээрээ дундаж хүүхдэд одоо тэм зориулсан тийм. Тэм системтэй. Тэг бүх хүүхд дундаж байд. Гоц хүүхдүүд нь гоц хүүхдүүдийнхээ өндөр төлбөртэй сургууль руу яваад байдаг тийм. Тэгэд энэ болохоор яг миний бас яг тэр харснаар болохоор дунджаас доогуур сурдаг хүүхдүүдэд зориулсан хоцрогдол арилгах тийм талар маш том хөтөлбөр явуулдаг юм байна л да. За. Одоо бүр нэг юм мэрэгчлийн сэтгэл судлаач нар, эцэг их ангийн багш нар хамтраад тухайн хүүхдэд юу хэрэгтэй байна тийм. Яагаад чи муу сураад байна? Тэгсэн тэр тал дээр нь шинжлэх ухааны барыг тийм үндсэлтэйгээр гаргалгаа гаргаж өгдөг юм байна л да. Тэгэхээр манай Монголд ч юм болохоо нэг юм ангийн багш нар тэгдэж штэ. Ангид онц сурдаг, дунд сурдаг, муу сурдаг гэж ялгаа заа гаргаад өгчтэн штэ тий. Нэг өсөндөө нэг фракц үсгэчдэг тий. Одоо ингээд нэг ангид 45 хүүхэд байлаа гэхэд 5 нь онц сурлагдсан, 10 нь одоо сайн сурлагдсан, 20 нь дунд сурлагдсан, үлдсэн 10 нь муу сурлагдсан гэдэг тий. Тэр одоо юу гэдэг онц сурдаг хүүхдүүд нь урдаа сурдаг, дунд сайн сурдууд нь голдоо муунууд нь хойноос сурдаг гэдэг бүр ингээд нэг юм бичгтэйгүй нэг хууль маягийн юм байгаад байдаг шүү дээ. Тэгээ би болохоор яг өөрөө айгуул тийм муу сурдаг хүүхэд байсан байхгүй юу? Гэхдээ мангар тэнхтэй би муу сураагүй тийм надад зүгээр л тийм суралцах сонирхлыг би болгож өгөөгүй болов уу гэж хардаг байхгүй юу? Тэгээ хүүхэд ингэдгийм байл та хүүхэд ээж аавтай, эмээгүүдөө, багш одоо тийм найзуудтай нэр төртэй байх дээрээс нийт төртөө байх л одоо тийм дуртай байдаг юм байна. Тэрнээсээ урам зориг аваад ахиц гаргаж хэлдэг юм байна л та. Тэгээ би болохоор тэр муу сурлагтан байсаар байгаад 9-р ангид орчих жилдээ улаан шугамны доогор ороо сургууль төгсөж чадаагүй байна. Тэгээ яг зүгээр хамгийн аимшигт нь юу гэхээр тэр 9-д орч чадаагүй хүүхдүүдийг одоо яа гэж байгаа юм тий. Тийш тий. Зүгээр л ингээд Тэр ингээд нийгмийн хог болоо гэж байгаа юм уу хайшаа одоо тий. Тэгээ одоо 10-аа төгсч чадаагүй хүүхд чи их сургуульд орч чадахгүй. Сургуульд орч чадаагүй хүүхд чи ажил хийж чадахгүй. Тэгэхээр би чинь бас амдэрмээр юм идмээрээ хоол идэн тий. Хоол идэхэд мөнгө авах мөнгө олох арга байхгүй ч би хулгай. Хутлаа гэсэн хүн дээр юм. А тийшд бол Америк бол энэ тал дээр бүгд багаас нь бэлдээд хэрвээ энэ хүүхд муу сурж байгаа бол сурж байгаа юм болов яг одоо
тэр хүүхдэд зориулсан тийм хоцрол арилга тийм тал дээр маш том тийм хөтөлбөр явагддаг гэж би зүгээр сонссон. Аа. Тий, одоохондоо манай хүүхэд нөгөө сургуульд ороагүй болохоор сайн мэдэхгүй. Гэтэ энд нөгөө байгаа монголчууд хүүхдүүд нь сургуульд орсны тийм их юм ярьж ирсэн байхгүй. Тэгэхээр тэр нь аягүй нэг над дээр одоо тэгж хүн дээр туссан гэх юм уу? Аа. Тий. За. Би одоо бас яг энэ тал дээр бас нэг бодож авдаг бодлоо хэлье гэж бодод. Яг л би одоо Монголтойгоо л ууж хэлье гэж бодод байгаа байхгүй. Тэр нь юу вэ гэхээр одоо яг бидний үед л бас л яг одоош тэр үеийн бас байна л да. Энэ нэг дүнгийн систем хүүхдүүдийн хооронд нь өрсөлдүүлдэг тий. Бүүр ингээ хар багаас намайг нэгдүгээр ангид байхтал дүн тавиал одоо тий. Хүүхдээ онд сурлахтан тэргүүний хүүхэд эдрэгэл ингээ сурдаг. Энэ боловсролын систем энэ хооронд нь өрсөлдүүлдэг энэ юг бүр багаас нь ядаж нэг ухаан орсон их цагаас нь эхлээд энэ нэг дүнгийн системийг оруулж ирүүл надад зүг юм шиг санагдаад байна. Учир нь юу вэ гэхээр бид нар ингээ бүр багаасаа ухаан орох цагаас эхлээд хүүхдтэй өрсөлдөөл хүнтэй ингээ өрсөлдөөд ирэхээр ингээ цаашдынх нь нөгөө нийгэмд гараа хүмүүж хүмүүжлэл нь яг тэрнтэйгээ адилхан хүн болгонтой өрсөлдөх гэсэн. А хүн хүнийг альваа нэг юмыг хүнтэй харьцуулахдаа өрсөлдөгч гэдэг нүдээр байн харч те. Тэгээд нэг хувиа хийчихсэн нэг тийм бэртгэгчэн зааныг бүр ингээд нэг бүр ингээд цаанаас нь монголчуудад суулгаад идэхин болов гэж би бодсон байхгүй. Энэ надаас одоо те төрүүлээд ингээд одоо тэр нь одоо замын хөдөлгөөн дээр бид нар тарагдсан шүү дээ. Нэгнээсээ заавал төрүүлчих гээ те. Төрүүлж яах гэдэг юм бүү мэд те. Гэсэн мөртлөө зам бивэндээ тавьж өгдөг. Энд чинь л нөгөө нэг бидтрийн хар багаасаа нөгөө дүнгээр өрсөлдөг байсны л нэг сэтгэл зүйд нь толгоонд нь суулгацсны нэг үр дүн. Дээрэс нь ингээд ямар ч юмэг нэг дандаа нэг өрсөлдөөнч нэг тэг хүмүүсийг нэг тийм атгах санаагаар ингээд хараад нэг хартсан маркер харддаг. Энэ нь ингээд бүр багаас нь тэрнтэй холбоотой болов гэж би хувьтай боддتي. Тий. Сайхан нэг тийм бүр том жишээ байсан шүү дээ. Тэгээд фейсбүүкээр явуулсан. Минутуд том болоод ямар хүн болох вэ гэсэн мундаг хүүхд син чи ямар үг болов син чи эннээс мундаг хүүхэд болсон тэр жоохон хүүхэд ингээд бүр ингээд тэр систем дээр одоо хэрэг байгаа хгүй эн чи өөрөө ирээдүйд тийм монгол хүнийг л бэлдээд байгаа юм болов уу гэж би хувьдаа хараад байгаа. Энд бол юу ч сэтгэхгүй байгаа юм. Тэгэхээр ингээд нийгэм рүү гарч байгаа нөхөн ам нь нийгэмд ингээд нийгэмсч байгаа хүн ам шал өөр байгаад байгаа. За одоо нэг дараагийн бас нэг мэдээж авах юм. Бид нар ингээд сая хэсэг хугацаанд нөө жоох ерөнхий боловсролыг ярьлаа. Бүх цэцэрлэгийн насныхыг бас нэг хальт хальт ярьлаа тий. Одоо их сургуулаас би бас нэг за манай төгшөө мэн олвол өөрөө их сургуульд нь сурж байгаа хүний хувьд за очрогийн маань ихнэр болохоор бас их сургуульд нь сурж байгаа хүний хувьд бас нэг их сургуулийн боловсролын систем нь яг яаж яваад байна? Зүгээр өөрсдийнхөө ажигласан зүйлийг л хэлээч хөө. Аа. За төвшөөгөөс эхэл. Эсвэл за би эхлэе. Би энэчэнс нэг ажиглаж харсан. Надад бүр хамгийн их таалагдсан юм нь юу гэхээр за Шведийн бүх сургуулийг яадгийн бас мэдэхгүй байна. Гэхдээ миний нэг таньдаг ах энд их сургууль багшилдгийн. Тэгээд надад юу гэж хэлж ирсэн гэхээр төвшөө энд айгүй сонирхт их сургуулийн багш нар ингээ гэрээ ихтэй 5-5 жилээр гэрээ идэв штеп гинэ. Тэгэхээр би бүр гайхаад гуй яагаад таа тэгээд одоо 5 жилийн дараа ажилгүй болно гэсэн үг үгсэж магадгүй гэж байгаа байхгүй. Тэгээ яагаад гэсэн чи ерөөсөө 5 жил одоо ямарваа нэг их сургууль тэр тухайн багштайгаа 5 жилийн гэрээ идэх юм бинт. Одоо та манаа сургууль ажиллана уу гэх. А 5 жилийн дараа автомат тэр хүнийг одоо тэ өөрийнх нь зааж байгаа хичээл сургалтынхаа хөтөлбөр аптит хий та өөртөө аптит хийгээд ажлаас нь ингээд чөлөөлж өгдөг юм бинт. Яагаад гэхээр нөгөө цаг үе нөгөө хүүхдүүд өдрөө өөрчлөгддөг учраас тэгээд эдний их сургуулиудад тэгдгийм байлээ. Тэр нь надад зөте үнэхээр их таалагдсан. Тэгвэл одоо жишээ нь одоо манай би өөрийнхөө л мэдхээр одоо урлагийн сургуульд одоо хрен л одоо бүр хаа 20-р зууны боловсролыг 21-р зуунд загаал яваад ишүү дээ. Тий. Тэр нь надад бүр айгүй тийм эмгэнэлтэй санагдаад байгаа. It's 23 hours. Тэгэхээр харин энэ тал дээр өөрсдийнх нь та нар бас нэг бодлыг хэлэхгүй юу? Тэ? Юу нэг наадвал чи яг яадх юм бэ? Юу нэг үнэн баг шүү. Энд ч ихсэн жишээ нь би нэг жил нэг шалгалтанд ороод унцдаг байхгүй юу? А тэгээд тэр би конспект авсан байгаа шүү. Одоо эдгэр шинэ интернетээр өгчихчих юм. Манай сургуулаар тэгдэг нөгөө бүх юмудаа. Одоо шал юуныхаа багш нөгөө лекц орж байгаа шүү дээ. Лекц материалаа интернетээс сайтанд тавиад бид нар өөрсдөө принтлээд авчдаг байхгүй юу? За. Тэгээ очиж байгаад багшиг ярьж байхад чухлын тэмдэглэж авч мовдөг ч юм уу нэг тийм юм хийгээд тэгээ би тэр жил унчингуудаа дараа жил ахаа тэр хичээл би суух хэрэгтэй болчихог байхгүй. Т
Тэгээ би суухдаа конспект арч байгаад конспект нь өөр болчихсон юм байхгүй. Тэгээ би гайхаад энэ дээ яагаад өөрчлөгдөж гисэн чи тэрэн дотор ч нөгөө нэг олон тоо баримтууд явж идэг. Одоо нөгөө нэг үзүүлэлтүүд гэдэг юм уу те тэр жил ямар үзүүлэлттэй байсан байна ч гэдэг юм уу. Тэд нар ч нөгөө нэг жил болгон шинжлэж идэг. Тэгэхэд багш тэрийг жил болгон шинжлэгдэж конспект нь өөрчлөгдөж идэг байхгүй. Нэг тийм юм байна. А хоёрдугаар зэрэг дэвийн асуудал байна. Би магистр сурж байхад хамгийн доотлон докторын зэрэгтэй хүмүүс. Хичээл орж идэг. За манай багш нар бүгдээрээ докторууд. А тэд нар гэхдээ Виниг сургуулийн хуулийн факультет тахгүй. Гэхдээ зүгээр докторууд биш. А бүгдээрээ ч бас юу яг зөв ихэнх нь Европын холбоонд ажиллаж ирсэн ч гэдэг юм уу те. Манайд бол тийм профессорууд байна шүү дээ. Тийм. Зарим нь Европ улбаны шүүхэд ажиллаж байсан гэдэг нэг гадаад багш байна, эмэгтэй багш. Тим хүмүүс ирж, а тэр хүн ирэхээр Европ улбаны шүүхийн тухай ч юм уу, Европ улбаны тэр талаарх нөө хичээлийг бид нар зааж байгаа байхгүй. Энэ чинь нэг талаараа итгэл үнэмшлийн талаас нь маш том болчихж байгаа байхгүй. Тэр хүн өөрөө тэнд ажиллаж байсан учраас тэр хүн мэджил таарна шүү дээ. Ингээ харах өнцгөөсөө тий. А хоёрдугаар А тэр хүн яг тэр талаараа мэрэгчсэн хүн байж байгаа байхгүй юу? Цэрэг дэвээ хамгаалцсан тий? Тийм байх. А тийм юм байна. Гуравдугаар тийм маш их бие дааж ийн. Ботокоро лекц орлоо, ангара лекц орлоо. Тэгэд бусд нь чиний бие даалт. Багш ярих хэвтам юм ярина. Бид нарт ерөнхийд нь яг гол гол юмнуудыг хэлж өгнө. Конспект нь интернетэд бэлэн байна. А тэгээ шалгалт нь чи өөрөө бэлдэнэ. Ерөөсөө хичээлийнх нь явж байгаа дүрм нь ерөөсөө л юм. Борчсон. Тийм. Миний анх хамгийн гайхажсэн юм би тэр одоо лекцэн дээр суугаад нөө Монголд бол багшийг ярихаар бичиж авдаг ш. Зарим багш нар намайг их сумууд багш тийм байсан л да. Бич гэдэг ш. Надад яг тийм хүмүүжил би амар дуудаан дэвтэртэй өдсөн. Хинч намайг бичгээгүй намайг тэнд байгааг тоож байгаа юм баггүй. Зарим багш нар зарим бүр багш нар чи чээж бичих хэлгээд идэггүй өөртөө ном уншаал тий. Тэгэхээр би тэрийг өөрөө гайхажл байсан л да. Биш нөгөө нэг тийм юм байгаагүй учраас бид нар ч нөө дептер бидрийн гол төлхүүр байлаа шүү дээ. Багшийн нөгөө хэлсэн үг те. Одоо гол гол юмнуудыг хэлж өгсөн дептер дээрээ тэмдэглэж авна. Тэмдэглэж авахгүй бол сүулт нь дурдруу ном уншичиж өөрөө олж авна шүү дээ гэрэч. Аа тэгэхээр энд бол өөр. Багш нь өөрөө хилээд өгөн сайхан багш нь ингээд би энд бас анх профессор хүн ширээн дээр сууж ахыг харлаа. Оо за. Надад бас амар сонир санагдчихсэн нэг хөвгшин хүн. Оо сайхан ширээн дээр ингээд сандалаас суудсан. Тэгэл юма яриад бид яг хац хөксөн юм бэ чи энэ ширээ мэрэн дээр сууж болж байгаа юм байна. Тэгэхэд тэр хүний тэр мэрэн дээр суух нь гол биш байгаа байхгүй зүгээр бид нарт юма хэлэх ёстой. А тэгэд бидний бичиж авах ахгүй тэр хүнд асуу тэр хүний асуудал биш тэр хүнд хамаагүй те. Яг л бид нар өөрсдөө сурыг гэж ирсэн учраас хэрэгтэйгээ тэмдэглэж авч болно. А эсвэл бол бидний арга барил зүгээр сонсоод тогтоочдөг хүн болоод сонсоод тогтооч болно. Энэ чинь хүн болгоны сурах арга барил нь өөр учраас чи заавал тэг гэсэн юм байхгүй. Тэр надад бас аюул сонир санагдчихсан. Тэгээс үүлд нь шалгалт ороод ирэн шалгалтын дээр манай шалгалт бол тэгж авд тийм. А хоёр хүн зогсож байгаа нэг нь дундуур нь яваад нэг нь нөгөө энэ төр дээрээ зогсоод тэгэл бүгдээрэнд нь юм цаанаас нь материал өгчин. А тэгээд бүгдийг бичин тест гэж байхгүй. Эсвэл бол кейс өгчин. А тэнгуудаг бид нар нөгөө хуйлаа авч орж болдог. Хууль одоо нөгөө нэг энэ Европ холбооны тогтоолууд, шийдвэрүүдийг авч орж болдог байхгүй юу? А тэгээд тэнгууд тэрийг нөгөө нэг яг заагаад өгчин. Тим юмнуудыг авч орно холбогдлоо. Өөр юмнуудыг оруулахгүйгээд. А тэгээд бид нар нөгөө кейсэн дээр ажиллахын тулд нөгөө тэрийг харах шаардлагатай. Тэнгууд тэрэнд харж олно. Шалгалт 45 минут. Анх би тэгж бодчихо за авч орж болох юм чи өстой би авч орж байгаа заалах юм байна гэж бодохгүй. Тэгээс юу хамаагүй зүгээр баах юм авч ороод. Тэгээд тэгсэн чинь би 45 минутны би баг 30 минут нөгөө нэг авч орсон баах юмаас нөгөө тийм сэтгэхгүй л надад авахгүй би хуулах гэж тахгүй. Тэнгууд би нөгөө нэг 30 минут нөгөө нэг авч орсон нөгөө баах юмных учрыг нь олохгүй. Нөгөөдхөө ухаар түнхөөл идэг. Тэгээ нэг кейсэж бүгэлж чадаагүй тэгэл би тэнд унж байгаа байхгүй. Тэ. За тэгвэл ерөнхийдөө бол тэнхмийн сургалттай гэсэн үг юм байна шүү дээ. Ер нь бол тэ хичээлээ бол заавал очиж одоо биеэр өөрөө очиж бүртгүүлж сургалтад суудаг тэ. Их сургуулиуд нь бол
очихгүй ч байсан болно л та. Зүгээр яг тэр нөгөө хамгийн гол нь тэр нөгөө багш багшаасаа л болж байгаа юм л та. Зарим нь бол яг ирт цардаг багш нар байна. Зарим нь ирт царахгүй чи суусан цугаагүй ч болно. Шалгалтын дээр л ирэх хэвээр. А гэхдээ чи өөрө хүрчихвэл чи ирэхгүй ч байсан болно. Ирэхгүй бол чи муугаал авна шүү дээ. Тийм тийм тийм. Тэ. Тэгээ чи төлбөрөө төлөө дараа жил ахаал суу. Тэ. Зөв зөв. За, очрогийн үед юу нь ямар байна? Энд болохоор би ч яг өөрөө сурсан юм байхгүй да. Манай ихнэрд одоо магистр хамгаалж байгаа тийм. Тэгээ яг зүгээр эндээсээ яг ингээ харахад аа бусад орнуудаас одоо юугаар ялгаатай юм гэхээр юу вэ? Гадны оюут нь дотоод оюут гэсэн юм шиг ялгаа байхгүй юм байна. Намайг урд шахтад сураад төгсгөд болохоор бид чи өндөр төлбөр төлж байгаа шүү дээ гадны оюутан. Тэнгүүдлээ бараг л за өндөр төлбөр төлсөн юм чинь бараг л манад хамаа байхгүй зүгээр дипломын өгөөд явуул гэсэн нэг тиймэрхүү зарчим байгаад идэмсэн санагдаад байдаг байхгүй юу? Бараг л тэр хүн сурсан байноу сураагүй байноу тийм. Хүн хамаагүй тийм. Тэгэхэд бол Америк болохоор яадаг вэ гэхээр ерөөсөө нөгөө Америк оюутнуудтайгаа яг адилхан авч үздэг. Тэгээ яг л нөгөө 50% нэрч 30% нь бие даалт 20% нь өдрөлийн ицсэн шалгалт ч юм уу тийм. Тэг яг нөгөө хэл мэдэхгүй бол гадаад хүмүүсттэй нийлээд хэлхий төвшөнд ахиулна. Үндсэн хичээлүүд нь болохоор дандаа нөгөө Америкчуудтайгаа яг л цэвэр өрсөлдөөн дундаас гарч ирж байгаа байхгүй юу. Тийм яа. За би энэ дээр бас нэг нэмэт хэлчихэд нэг ийм ямиг бас энд ирээл мэдэж авлаа. Тэрний юу гэхээр би нөгөө төрөө хэлээдсэн тэнхлэгмийн сургалт гэдэг. Тэгээ шивээд юу н одоо ингээд юу нэгтэйч сургуулиудны тэнхлэгмийн сургалт гэдгээс юу н ерөнхийдөө олол ингээд нэг жоохон татгалцсан маркта болж ирж байгаа юм байна. Яваа нада. А энэ одоо бол ингээд юу н сүүлийн хэдэн жил айгүй их өтөхтэй болж ирж байгаа. Ха тэгээ сургалтууд нь хаашаага шилж тэнхлэгмд биш хаашаага шилж чинь нөхөр энэ онлайн орчинд сургалтуудаа явуулдаг болцсон юм байна. За одоо жишээ нэг сургуульд одоо тэнд нэг 300 оюутан сурдаг тэнхмээр сурдаг гэсэн бол онлайн орчин руу бүх хичээлээ тий бүх багш нар нь одоо хичээлүүдээ онлайн дээр видео ингээд тийшээг ингээд өөрсдийнхөө вебсайт руу ингээд шилжүүлчихэр чинь тэнд дэлхийн хаанаас ч гэдэг юм уу Европын холбооны улс дотроос ч гэдэг юм уу тий онлайнаар тэр хичээлийн хэдэн зуун мянган оюутнууд тий сурах тийм боломжтой болчихж байгаа байхгүй аа тэгээд яг тухайн тухайн хичээлүүдийн шалгалт авах өдрөө заавал биеэрээ ирж өөрөө шалгалтаа өгдөг. Аа хичээлээ үзэхдээ өөрийнхөө яг ID карт бүх юмаа бүртгүүлээд тэр нөгөө вебсайт руугаа ороод өөрөө яг тэр хичээлүүдээ сонсоод сонсоод явна. Магадгүй зарим нэг нь одоо тэр хичээлээ өөрийнхөө ID-гаараа юу яачаал даалгавар маалгавраач гэдэг юм уу те өөр мэрэгжлийн хүнээр нь хийлгчээ яваад иж бас болно шүү дээ. Аа гэхдээ хамгийн айхтар нь яг удирдлын тэр шалгалт дохтой яг тэр ID-гаа өөрөө барьж очоод шалгалтаа өгдөг. За тэгээ энэ зарчмаараа ингэж яваад хамгийн сүүлд нь одоо бүр ингээд анги нөгөө бүр диплом авах шалгалтаа өгөөд ингээд төгсдөг. Энэ зарчим руу бас нэлээд явж байгаа юм билэ. Тэгэхээр ер нь бол 21-р зууны боловсрал ерөөсөө энэ тал руугаа ер нь дэлхийн нийт чиглээд энэ тал руугаа ингээ те систем ингээ шинчлэгдээд явж байгаа юм биш үү? Тэр энэ систем бас манай Монголд бас судахгүй ороод энэ тал руугаа бас явах баха гэж бодож чинь зарим нэг нь ч бас эхэлсэн байгаа. Гэхдээ ер нь бол улсын чанартай сургуулиуд бол арайхан бас энэ тал руу ороогүй баха гэж бодож тээ. Тэгэхээр ирээдүйд бол ер нь мага Монголоос Америк руу явж сурах мөр байх болох юм. Тийм. Тэр их онлайнаар байж байгаа л онлайнаар хичээлээ үзээ. Тийм. Тэгэл зөвхөн шалгалт өгч юм уу? Яг биеэрээ одоо тий тухайн курсээ төгсөх үеэрээ ч юм уу өөрөө очил өгөх тийм л болцоо та. Тийм. Тийм бай. Тийм юу? Одоо ерөөхдөө чиглэж байгаа юм биш. Айхтар байгаа. Аха. Тийм. Одоо тийх байх л одоо бүх юм цахимжаад ирж байгаа сүлжээний бүх юм сүлжээнд орж байгаа учраас тий. Аха. Манай сургууль бол тийм байдгүй миний сурч байгаа сургууль тийм. Тэгэхээр тэр бол Солонгост бас энэ бас зарим нэг сургуулиуд ийм бас нэвтрүүлээд хэлсэн гэдээ бас нэг ярьж исэн. Тэгэхээр энэ одоо энэ технологи одоо хүний амьдрал руу тэр дундаа боловсролын систем руу яаж нэвтэрч технологийн боловсролын систем хэдэн хувийн байр суурьтай байх вэ гэдэг тал бас ирээдүйд нэлээ яригдахаар л асуудал юм биш. Аа, гоё шийдэл байна тий. Бид нэр заавал ийшээ ингээл ирээл мөнгө төгрөг бүрээд авахгүй тиймдээ ажиллаа хийж байгаа л сургуультаа сураад зэрэг ахиулчих нь шүү түн жишээ тий. Аа, тэгээ тэр чинь ингээд нөгөө вебсайтн дээр одоо жишээ хин төвшөө хуулийн сургуулаар явах гэж байгаа хуулийн одоо тий сургуулийн 1-р удирдлын шаардлагалт тэдний тэдэн цагаас шүү гэдэг зар нь бол байждаг.
Тэгэл чи тэр шалгалтаа өхийн тул та тэт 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 хичээлүүдийг сонссон. Тэр юунуу даалгавардыг хийсэн байх ёстой гэв. Тэгэл чи тэр бүгдээ хийгээд дуусны дараа тэр зарлсан хугацаанд нөөрэө очтдаг. А тэр хугацаанд нь өсрэл одоо те 30 хүүхэд ч юм уу 40 хүүхдэд шалгалт авчаад явуулчихдаг. Чи ангийнхныгаа мэддэггүй бас тухайн үед л харна гэсэн үг шүү дээ. Аа. Тиймэрхүү юм байгаад байгаа юм би. Аа. Гоё юм байна, гоё санаа байна. Тийм. Энэ өөр ингэдэг оо 21-р зууны боловсрал гэдэг байгаа байхгүй энийг. Аа. Тийм байна. Тийм. Аа. Тийм байна. За за. За тэгээ өнөөдөр ерөнхийдөө бол бид гурав ер нь бол нэх аамир одоо гүнзгий ярьсангүй те гүнзгийрч аамир би одоо аамир жохон болс төржөөл жохом хүү юм болох юм баг гэсэн чи харин сансныг одоо их сайхан те би биэндээ мэдээлэл өгсөн сонссон хүнд бас нилэн бас мэдээлэл өгсөн тийм подкаст болчлоо гэж бодож байна. А хоёрдогт их юм бол бид бол яг өнөөдөр өөрсдийнхөө зүгээр яг өнөөдрийнхөө цаг хугацаанд үзэж харсан биеэр а ийм байж тэгээд бас нэг өөрсдийнхөө харсан юмаа л ярьлаа. Тэ а тэгэхээр бас бидрээс ч илүү их нарийн цаашаа тухайн оронд харсан үтсэн монголчууд маань байх юм бол тэ бидний подкастны доор тэр үтсэн харсан ямаа бас нэг нугу сайхан сэтгэлийн үзүүрээр нэг сайхан бичээрээ коммент хийсгэр бичээрээ тэ гэдгийг бас уриалж хэлмээр байна. Тэгээд өнөөдрийнхөө подкастыг энд түрээд өндөрлөе гэж бодож байна. Тэгээд дараа бас бүгдээрээ бас нэг сайхан сэдвийг аваад яг юм орон орон дээр үзэж харсан манай Монголд аль нь болохоор яагаад манай Монгол байж болохгүй гэсэн нэг тийм сэдвүүдэр бас ярилцъя гэж бодож байна. Тойрт бол асуудалгүй юм зүгтэй тий. Тийм асуудалгүй цаг завд гарччихэл байвал татуулчих юм яах вэ? Тий. За тэгээд нэвтрүүлгийн төгсгөл тойрт бас төгсгөлийн хорон үлдээ бас ярьж бодож исэн ч гэдэг юм уу ярих гэж бодож исэн зүйлээ бол бас хэлж болно. За төвшөө хэсэг хэлэх үү? За. За одоо яг одоо ингэж өнөөдөр сэдвэр ярилцаа дууслаа. Яг зүгээр тухайн үед нь ингээл яриад байгаа болохоор зарим юмыг бас дутуу хэлсэн юмнууд бас зөндөө байж л байна л да. Аа. Гэхдээ яг хүмүүстээ сонсоод авахгүй их ухаанаар л хамт нь. Аа. Би бол яг нөө өөрийнхөө амьдрал тохиолдсон юмнуудаасаа яг нөө тулгамдаад бас бүгдийг нь ярьчих юм бол айгүй сунжирч учраас санаанд орснууд энэ л товчхон хэлэл явчихлаа. Аа. Тэ. Зөв зөв. Тэгээ үлдсэний нь бол бас манай австартайгаа монголчууд мань гүцээч хүлдгүүдээ сайхан бичээ тээ. Тэ угаасаа подкаст оронгууд доор нь хүмүүс сэтгэлдлэр бүгдийн сайхан нэмэд бичээ тэгээд бие биендээ хэрэг болцох юм бичих байлгүүдээ тээ. Зөв зөв. За манай очрог надад ч бас нэг хайхтардаг гэж хэлээд өгөх юм алах тав. Тэгээд бас нэг зөөр яг бодож явдаг зүйл гэх юм бол одоо энэ ерөнхий боловсролын сургуулууд Одоо тэр яг нэг юм ямар боловсрал олох хэрэгтэй гэдгийг нэгцэн ойлголт гаргаж ирээд тэрнийхээ төлөө явдаг байгаасаа тийм. Тэгэхгүй ингээд засаг солигдох болгонд боловсралтын систем нөрчлөгдөөл үүнийгээ дагаад нөгөө сурах хүчийг багшийн заах арга ухаан тэр цагийн хуваар өөрчлөгдөд өгтэй тийм. Тэгэхээр ер нь нэг юм одоо зөөр энэ Америкт зүгээр л хэдэн зуун жил оршин тогтносон боловсралтын маш том систем юм явагдаад байгаа хгүй тийм. А манайх болохоор эсэргээр байнгын солигдчихийдэг. Шинжилж чинь гэдэг нэрээр тийм. Тий, шинжилж чинь гэдэг нэрээ сайхан солигдоод үүдэг. Тий, тэрээрээс нэг сайн юу яагаад гэж бол. Тэрийгэл нэг сайхан бодчоороо л гэж байгаа юм байна шүү дээ. Ерөнхийдөө. Тий. Тэрийг юу хэлмээр их санагдаад байна. Зөв зөв зөв. Яг л одоо яг наатхан дээр чил айгүй эмзгэлж явдаг хүний хувьд л яг л ингээд манай очроо мэсаа яг хилчлээ л дээ. Тэгээд бас өнөөдрийнх нь подкастыг Монгол улсад маань шинээр томилогдсон бас боловсралтынхаа сайдтай зориулаад хийлээ шүү гэдээ одоо бас зориулаад хийчихээ тий. Тий. Яагаад бас тий гадаад амьдарч байгаа бид нар бас Монголд байхгүй юм ийг хараад бас заримдаа амар эмзгэлдэж штэ. Тэгэл бас яагаад биднийг бас бид чинь бас Монгол гадаад амьдарч байгаа ч гэсэн бас Монголынхоо иргэн штэ. Тэгээд тэнд маань бас биднээс ирээдүйн үр хүүхэд маань ах дүүгийн маань үр хүүхдүүд маань боочих учраас бас энэ бас нэг ингээд нэг ороо босгоого системээр явах юм бол анаа л нөгөө л нэг юм бас арилахгүй ингээд явнаа гэдэг имийг л харсан учраас энэ подкастыг хийж байгаа юм шүү. Тэгээ хэрвээ тий дараагийн сэдвэр та бүхэн бас өөрсдөө ямар сэдвэр ярилцмаар байна үзэж харсан бид нар зөндөөл юм үзэж харж байгаа Монголд байхгүй Монголд хэрэгжүүлчмээр зөндөөл юм харж байгаа. Тийм тэгэхээр ямар сэдвэр ярьмаар байна тэрийгээ бас та бүхэн бас хэлээрэй гэж хэлмээр байна.
За за ингээд дуусгая да тийх үү. Тэгээ. За баярлалаа. Амжилт хүсье. Нино гэдэг. Баярлалаа. Баярлалаа.